Hi guys, Энэрлээ. За, тэгэхээр янз бүрийн сонирхолтой бичлэгтэй тавтай морил. За, янз бүрийн сонирхолтой бичлэг part 2 маань гарч байна. Энийг хартаа өнөөдөр чихэвчлүүд байгаа. Энэ бол маш гоё чихмэл хөөрхөн байгаа. За, энэ дараа энэ цагаан бамбар. Энэ бүр аймар хөөрхөн хүүхэлдэйн киноны бамбаруш. Энэний борон бас байдаг. Энэ гэсэн борноос байдаг шүү. За, тэгээд ийм нөгөө нэг аймшгийн тоглоомын дүр байна. Тэгээд энэ нөгөө нэг яа нэг кино байхгүй шүү дээ. За, энэ нөгөө нэг юм зүйл байгаа. За, тэгээд аба, энэ бол аварга том бамбарш байна. Гоё цүнхтэй эсвэл зураг ч юм уу. Нэг ийм хөөрхөн зүйл байна. Тэгээд би энэ том бамбаршинд оноо өгөхөөр шийдлээ. Тэгэхээр энд бол 10-аас 10 мэдээчин. Энд бол 10-аас хар өнгөтэй болохоор 10-аас 4-ийг өгье энд. Би энийг нэг аймар үздэггүйжсэн гоё аймар хүүхдүүд дуртай болохоор 10-аас 6. Энд 10-аас 8, хөөрхөн чихмэл бас дээрээс нь цэнгэр өнгөтэй. За, энд бол мэдээж 10-аас 9.5. Яг нь нөгөө нэг юм цагаан тэгээд аман ангазсан болохоор бас ингээд ам нь жоохон дэлдэж болчихсон болохоор 10-аас 9.5 гэж байгаа. Тэгээд ийм чихмэл гэхээр чихмэлэн дээр гэх юм уу, цэцгэн дээр. Тэгээд энэ би 10-аас 10-ыг өгнө. Маш гоё зөөлхөн. За, тэгээд өнөөдрийн бичлэг энэ хүрээд өндөрлж байна. Би өөр бичлэг тэгээд оруулъя. Нэг өдөрт 3 бичлэг оруулах байгаа. Тийм болохоор та бүхэн минь таалан саярхаж хүлээн авна уу. Баяртай.